Орон сууцчлалтын тухай хууль болон энэ орон сууцны санхүүжилтийн төрөлцсөн банкны тухай хууль гээд хоорондоо уялдаа холбоотой ийм хоёр хуулийг би бол дэмжиж байгаа юм ба. Учир нь одоо ипотекийн зээл гэдэг бол одоо үнэхээр олдохгүй байгаа. Жилд 19 мянган хүн ипотекийн зээлийн хүсэлт одоо өгдөг. Гэтэл 50% нь л шийдэгдэг. Ингээ хуримтлагцаар агаад өнөөдрийн байдлаар 47 мянган одоо хүсэлт хүлээгдэж байгаа. Энэ нь одоо 6.7 их 80 төгрөгийн. Тэгэхээр энийг шийдэх бас ийм шийдлийг манай барилга хот байгуулалтын яам оруулж ирж байгаад би бол баяртай байгаа. Гэхдээ энэ банк нь өөрөө засаглал нь зөв байгаасаа бас санаа зовж байна. Тэгэхгүй бол дараа нь одоо засаглалаа бид нар буруу хийснээс болоод ч юм уу янз бүрийн асуудал гарах вэ гэд санаа зовоод байна. Энэ хуулийн төслийн 6-гийн 1-2-т ингээд за төлөөлөл удирдах зөвлөлтөй байна. 34% засгийн газар эзэмшнэ гэж байгаа. Тэгэхээр бусад хувийг нь хэн яг яаж эзэмших вэ? За дээрэс нь төлөөлөл удирдах зөвлөл нь 9 гишүүнтэй байна. Үүний одоо 5 хараат бус 4-ийн тэгэхээр засгийн газар томилно гэж ойлгож байгаа тий. Тэгэхээр энэ 5 хараат бус нь нөгөө бусад хувьцаа эзэмшигчт нь өөрсдийнхөө төлөөллийг тийшээ оруулахгүй мó? Шууд гаднаас ингээ хараат бус хүн ороод ирэх юм уу? Тэгээд энэ 5 хүн чинь ер нь нийлээл төлөөлөл гүйцэтгэх захирлыг сонгон шалгаруулах юм биш гэдэг ийм асуулт байна. За хоёрдугаарт яг одоо ипотекийн зээл арилжааны банкар дамжуулаад автсан хүмүүсийн маань зээл яг юу болох вэ? Ийшээ шилжих юм уу энэ банк руу яг одоо яаж ин шийдэгдэх вэ гэдэг. За гуравдугаарт орон нутагт ипотекийн зээл маш хэрэгтэй байна. Одоо аймагтаа сайхан амьдрий, сумандаа сайхан амьдрий гэдээ бид нар зөндөө ярьж байна. Хотод ийм зээл их байгаа дэвэл наашаал одоо хүний урсгал өшөө нэмэгдээд байна. Тэгээ орон нутагт чинь төрийн албан хаагч олдохгүй болоод байна. Тэгэхээр ипотекийн зээл одоо энэ банк байгуулагдвал яг тэдэн хувь нь орон нутгууд руу чиглэнж гэдэг юм уу та хэдий ярьсан төлөвлөж байгаа юм ажил байна уу гэсэн асуулт. За мөн одоо энэ ипотекийн зээл бий болсноор нөгөө талдаа нийлүүлэлт нь хангалтгүй байгаа болохоор орон сууцны үн өсөд байна л да. Тэгэхээр энэ орон сууцны үнийн өсөлтийн эсрэг одоо ямар арга хэмжээ авах вэ гэдэг ийм асуулт байна. За түрүүс гишүүд яриад энэ ногоон зээлийг бас энэ одоо орон сууцны санхүүжилтийн төрөлцсөн банктай яаж уялдуулах вэ гэсэн ийм эдэн асуулт байна. Эндрийн 3. Өндрөм гишүүний асуултанд хариулъя. Орон сууцны санхүүжилтийн төрөлцсөн банкны засаглал болон одоо үйл ажиллагаатай холбоотой асуудлыг бол хуулийн төсөлтөөр бол дэлгэрэнгүй оруулж өгсөн байгаа. Банк байгуулж байгаагийн үндсэн гол шалтгаан бол бас энэ төв банкны хяналт зохицуулалтад байж болцсошгүй эрсдлээс бол өөрийгөө удирдах төв банк бол өөрөө энэ дэр нь үйл ажиллагаанд зохицуулалт хяналтыг бол цаг тухайд нь бол тавих юм зохицуулалттай байгаа. Төлөөлөл удирдах зөвлөлийн зөвлөл 9 гишүүнтэй байна. 5 нь хараат тус байна. Үлдсэн 4 нь бол хувьцаа эзэмшигчдийн төлөөлөл байна. Хувьцаа эзэмшигчдийн төлөөлөл гэдэг нь бол дан ганц засгийн төлөөлөл байна гэж бол үзэхгүй. Одоо жишээлбэл засгийн газар 34% эзэмшижээвэл одоо төлөөлөл удирдах зөвлөлийн 9 гишүүний 1 гишүүнийг л томилно гэсэн үг шүү дээ. 66% дээр нь бол мэдээж хөрөнгө оруулагч нар, арилжааны банкуд болон олон улсын одоо хөрөнгийн удирдлага хэрэгжүүлж байгаа компаниуд энэ төр бол оролцох боломжтой байгаа. Засгийн газар бол энэ дөр 34 хүртэлх хувийг бол эзэмшнэ. Үүнээс илүү хувийг бол хувийн хвшил бусад этгээдүүд эзэмшнэ гэдгийг бол хуулийн төслөөр бол зохицуулж өгсөн байгаа. За орон нутаг энэ хөтөлбөр төсөл маань яаж явах юм бэ гэдэг чинь одоо явж байгаа хөтөлбөрөөр бол орон нутагт бол нийтдээ ипотекийн зээлийн 6% зээлийн бол нэг 27-28 орчим хувинд орон нутагт олгогдож байна. Тэгэхээр бол энэ хөтөлбөр одоо энэ орон сууцны банкын хүүсвэр шийдээд явсны дараа бол энэ ипотекийн зээлийн хүүсвэрийн хэмжээ бол ойролцоогоор бид бүхний тооцоогоор бол 2.2 дахин бол нэмэгдэх тийм тооцоотой байгаа. Тэгэхээр энэ бол 6% зээлээс гадна илүү өөр одоо сарын 1.1-ээс 1.2% хүүтэй өөр бүтээгдэхүүн гарна гэсэн үг. Тэгэхээр одоо бид хүн арилжааны банкн дээр байгаа 40 хэдэн мянган ипотекийн зээлийн өргөдөл өгсөн иргэдийн дунд судалгаа явуулаад үзэхээр яг одоо ингээд 1.1-ээс 1.2% хүүтэй тэгээд элдв одоо 80 Чудгийн Баярмагш асуулт асууя.
За дөрөвдүгээр микрофон. Асуултандаа товчхон тодорхой хариул. Цагтаа огтааж. За 4. Хот байгуулалт барилга орон сууцчлалтын яамны инженери хэлтсийн дарга Батбол Дундран гишүүний асуултанд хариулъя. Орон сууцчлалтын тухай хуулийн 6-гийн 2 дээр ер нь засгийн газар хөгжлийн бодлого төлтөөний удирдлагын тухай хуулийн 6-гийн 5 засан одоо зорилттой хөтөлбөрүүдтэй уялдуулаад 10 жилийн төлөвлөлтийг гаргаж явах юм. Ингэснээр энэ төлөвлөлтөнд нь өөрөө ямар зохицуултууд байх уу гэхээр тухайн орон нутагт хэдийн хэмжээний орон сууцны төслийг хэрэгжүүлэх боломжтой юм газар нь байгаа мó дэд үтсийн хөрөнгө оруулалтанд ямар хэмжээний шаардлагатай байгаа. Мөн тухайн орон нутгуудад одоо энэ орон сууцыг худалдаа авах одоо хэд орчим иргэн байгаа. Мөн нийгмийн болон энэ хөлсний орон сууцанд орох хэд орчим байгаа иргэн байгаа гэдэг асуудлуудыг ер нь урьдчилан судлаад ингээ 10 жилээр төлөвлөлтөө гаргана. За энэ төлөвлөгөөгөө болохоор жил болгон бас мөн тодтогоод явна. За мөн хуулийн төслийн 6-гийн 1-3 дээр аймаг нийслэлийн орон сууцчлалтын жилийн төлөвлөлт гэж байна. Энэ нь өөрийн 10 жилийн төлөвлөлттэйг уялдуулах байдлаар ингээд зохицуулаад явна. Ингэснээр бид нар магадгүй орон нутгийнхаа эрэлт ийм өндөр байгаа тохиолдолд ипотек. За тодруулъя. Ундрам гишүүн. За одоо нэгэнд олгогдсон байгаа ипотекийн зээлийн 27-28% нь орон нутагт гарсан гэдэг бол хангалтгүй тоо. За хүн амын тоог харах юм бол 50% нь орон нутагт амьдарч байна. За тэгээ энэ чинь 21 аймаг байгаа ш бүхэл бүтэн. Ийм байхад яаж бид нар сумандаа аймагтаа сайхан амьдр гэж хэлж чадах юм бэ? Тэгэхээр энэ тоог бид нар цаашид нэмэгдүүлэх ёстой. За би тэгээд нөгөө талд энэ орон сууцны үн чинь өсөхөд энэ одоо ипотекийн зээл чинь нөлөөлөд байна уугүй юу? Энэний эсрэг бид нар ямар арга хэмжээ авах юм бэ гэж асуусан. Эндээ хариулт авч чадсангүй. Тэгээ яг одоо ипотекийн зээл авсан байгаа хүмүүсийн зээл нь хаашаа шилжих юм бэ? Мөн одоо ногоон зээл чинь энтэй яаж уялдах юм бэ гэсэн юм 3 асуултаа нэмж хариулт авъя. За Монгол банк 3. Одоо байгаа зээл үл яг хэвэндээ явна. Ямар ч өөрчлөлт байхгүй. Одоо байгаа арилжааны банкар олгогдоод явсан зээлийг, ипотекийн зээлийг Монголын ипотекийн корпорац судалдаж аваад явцсан байгаа. Тэгэхээр энэ зээлүүд бол арилжааны банкны баланс дээр байхгүй. Энэ дээр бол ямар ч өөрчлөлт орохгүй. За орон нутагт олгогдоод байгаа зээл маань өөрөө эрэлт нийлүүлэлттэй, барилгын салбарынхаа нийлүүлэлттэй л холбоотой. Нийт орон нутагт барилга илүү баригдаад нийлүүлэлт нэмэгдээд явах юм бол түүнийгээ дагсан зээл нь бол илүү олгогдоод явах тийм бодлоготой байгаад байгаа. Ногоон зээлтэй холбоотой асуудал төр бол мэдээж төв банк болон арилжааны банкуд бүгдээрээ ногоон зээлийн бол дэмжиж байгаа. Банкны салбар дээр бол одоогоор бол нэг 5% зээлийн нийт хэмжээ бол ногоон байна. Энийг бол бид хүн бол 2030 он гэхэд бол ногоон зээлийн хэмжээг 10% бол хүргэх тийм бодлогын зорилт бол дэвшүүлээд ажиллаж байгаа. За. Ажлын хэсэгтээ хариулъя. 4. 2013 оноос хойш ипотекийн зээлийн хөтөлбөр хэрэгжиж эхэлсэнтэй холбоотойгоор орон сууцны өмнө ер нь жил бол 15-аас 16% өсөлттэй байгаад байгаа. Энэ өөрөө нөгөө зөвхөн төрөөс одоо ипотекийн зээлийг дэмжих бодлогыг хэрэгжүүлж байгаатай холбоотой энэ орон сууцны үнэ өсөлт яваад байна. За орон сууцны үнэ өсөлтийг дотор нь ер нь яг зар талаас нь ангилаад үзэх юм бол нийт одоо орон сууцны үнийн 30% нь бол газар, 15% нь бол тухайн одоо төслийг хэрэгжүүлэх одоо санхүүжилтийг босгохтой холбоотой ер нь бол зардлууд байгаа. Тэгэхээр энэ хуулийн төслүүдээр үндэсний орон сууцны корпорац маань өөрийн газар дэд үтсийг хөгжүүлж өгөхөөс гадна барилгын компаниудыг санхүүжилт авахт нь бас энэ батлан далд гаргаж өгөх байдлаар энэ санхүүжилтийнх нь одоо хүүг бууруулах энэ зохицуултуудыг бол зохицуулж өгч байгаа. За мөн орон нутагтаар бол орон нутаг тухайн одоо энэ орон сууцлах төлөвлөгөөгөө гаргаад энэ төлөвлөлтийн дагуу бас энэ засгийн газар энэ эрэмб квотыг орон нутгаас нь эхэлж заахаар мөн хуулийн төслийн зарчман дээр тэргүүн ээлжинд орон нутаг за мөн гэр хорооллын дахин төлөлтөөс эхэлж энэ орон сууцлах бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн зохицуултыг хийж өгсөн болохоор энэ өөрөө орон сууцлах эрэмбийг хаанаас эхлэх үү гэсэн бас тодорхойлтуудыг бол энэгээр бол зохицуулсан байгаа.